Мотор явсан гинэ. Тэгвээ араас нь эхэлчихэ да. Бүгдээр нь энэ өдрийн мэндийг, энэ бичлэгийг үзэх тэр цаг хугацааны мэндийг хүргэе. Тэгээд арт юм бичлэг хийсэнгүү. Ер нь би нэг лайв майв энэ дээр юм хийгээд байдгүй, хийж чаддагчгүй. Тэгээд өнөөдөр би нийгмийн хэрэгцээ шаардлага юм байгаа учраас гэдэг үтнээс энэ одоо бичлгүүдийг хий гэж бодож байна. Энэ бичлэгийг үзэж байгаа та бүхэн бас цааш нь хүмүүст түгээгээрээ бас хэрэгтэй байх гэж бодож байна. За гадуур ингээл жигсаал цоглон болоод тэгэл хүмүүс амирх сэтгэл гутралтай, юмний өнөөсөөл тэгэл гэр бүлүүд салаал, хүүхдүүд өнчрөөл, зарим нэг сохтуу хүмүүс гудамжинд хүүхдээ тавьж ингээд шорон дээр тавьж арх уугаал. Тэгэл зарим нь хоорондоо хэрэлдээл, улс төрийн намууд нь хоорондоо уулзраа болохгүй хэрэлдээл, сандал суудлын төлөө тэмцэлтэйл, авилгал хээл хахуулын төлөө үзэд тарж усарч наалтал ингээл нэг тийм. Монголд бол амьдрал нэг тэгэл өнгөрч юм л та. Тэгэд манай улс бол яавал хөгжих вэ гэдэгт хүмүүс айгүйх өөр өөр хоороо дүгнэх юм ярих юм. Зөв миний хувьд бол би юу гэж боддог вэ? Энэ олон зөрчилдөөн тэмцэлтэнийг арилгах ганцхан арга нь бид нар хувь хүний ухамсар, ёс зүйтэй ажиллах ёстой. Бүр хүүхэд хаас нь хэвлийдээ бүрлдэж хаас нь энэ Монгол улсад амьдрах тэр ард түмнийг, тэр иргэнийг бүр маш нарийн бэлдэх ёстой. Ихэнхдээ сэтгэл гутралтай. Одоо манай улсад ингээл харах юм бол дийлэнхтэй ингээл нэг тийм юмыг шүүмжилдэг, юм руу боргодог аль болохоор тэгээд нэг сэтгэлээрээ ажиллаа хийдэг хүн байхгүй. Төрд гарсан ч гэсэн ингээл янз янзын байдлаар ингээл эдийн ууйч гэдэг юм уу. Магадгүй ихтэй хүн болгонд тийм биш л байх л та. Би өнөөдөр ярих гэдэг сэдв маань юу гэхээр бид нар хүний мөн чанар нөгөө дотоод хүн нөгөө сэтгэлийн амар амгалан тэрийг хэрхэн бүтээж яаж бий болгох вэ? Энэ талаар би одоо ярина. А гэхдээ би нэг төгс гэрц хүн биш. Би ч гэсэн зөндөө ол алддаг, зөндөө олон ондог. Адилхан л амьдрах гад, амьдралын төлөө, амьдралыг яаж сайн сайхан байлгахын төлөө эрэл хайгуулыг явьж байгаа ийм л хүн байна. Тэг хүмүүсийг ажиглаад байхад хүмүүс ингэдэг байхгүй юу? За, танаас зөвлөгөө авъя гэж ирдээ. Тэгэл тэд нартай уулзахаар дийлэнхтэй ингэж ярьдаг байхгүй юу? Нэг л тийм хэцүү байна. Сэтгэл хоосроод байна, юм бүтэхгүй байна. Сэтгэл дотор нэг юм эзгүүрээд байна. Сэтгэл дотор нэг юм хэцүү байна гэдээ ингэж хэдэг. Би тэр хүмүүсээс ингэж асуудаг байхгүй. Одоо бичлэг үзээ сууж байгаа та ч гэсэн өөрөөсөө тэгж асуугаад үзээрэй. Хэрвээ сэтгэлээр унахаар сэтгэл өвдөхөр ч юм уу миний яг биений аль хэсэгт өвдөд ийм юм бэ гэдээ ингэ та бодоод үзье. За таны сэтгэл гутрахаараа ч юм уу сэтгэл чи өвдөхөр яг биений чи хаана өвддгийг хаана өвдөд гэдэг юм. Энийг та бодоод үзье. Хүмүүс ихэнхдээ хариулахдаа ингэж хариулдаг байхгүй. Нэг сэтгэл ивгүрэл, эзгүрэл, хоосрол явцгаар ингээд цээжин дээр нэг сонио оргол. Ингээд цээжний хавцас эсвэл зүрх өвдөл, эсвэл нуруугаар өвдөл, эсвэл бол ингээд толгой дотор ингээд нэг юм дүүрээ дүнктэй байгаа юм шиг санагдал. Ямар нэг юм хиймээргүй, ямар нэг юм бүтээмээргүй, хөдөлгөөс ч дургүй үрээд гэж ярьдаг л та. Тэг бид нэр эхлээд энэ сэтгэлийн өвдөлт гэдэг юм маань хаана яг юу өвдөд ийм бэ? Энэ тухай бас өөрийнхөө хэмжээнд мэддэг байх хэрэгтэй. Энэ нэг яг тэнд өвдөд өгдөг гэд нарийн судлагада тогтоогдсон юм биш ч гэлээ. Одоо би бас өөрийнхөө үднэс ч юм уу зарим нэг номос сэтгүүл одоо гарын авлага сурах бичиг материалуудаас уншсанаа ингээд хэлэхэд бол эхлээд бид нар сэтгэл гэдэг эрхтэн тэр өвдөд байгаа эрхтэн хаанагаа тодорхойлох хэрэгтэй. За. Сэтгэл чи хаана үдээ? Гэхдээ одоо хүмүүс надад янз янзаар хариулна шүү дээ. Зүрхэнд байдаг гэлээ. Зүрх бол ингээд биеэр цусыг ингээд тарах үйлчлэгээ үзүүлдэг гэм ноцоос хэлбэрийн шахурга хэлбэрийн хэрэгтэн. Тэгээд зүрх зогсох юм бол хүний амьдрал тэрч хэрэг зогсоно. Тэгэхээр зүрх бол биеэр цусыг тарадаг л үйлчлэгээ үзүүлдэг баг. Сэтгэл бол бидний төв мэдрэлийн систем буюу тархинд байгаа. Тэгвэл тархийг бол одоо дотор нь тарих судлаасны янз янз зал үздэг байх. Ер нь ингээд баруун зүүн тарих, өнчин тарих гэл ингээд ангилна. Ингээд за та одоо бодод үз, хийгээд үзээрэй намайг дагаад. Өөрийнхөө амьдралд тохиолдсон хамгийн новшийн зүйлийн тухай бат. Хамгийн новшийн зүйлийн тухай. Яг одоо бодороо та надтай адилхан. За минийх чи юу вэ?
За энийг ингээд бодож жоо хоорондоо та зүгээр ийм үйлдэл хий. За энэ хоёр гараа ингэж. Ингээд. За ингээд гараа ингэж сал. Юу хийсэн бэ хэр? Сая та гараа ингээд хуруунуудаа салгаж хөдөлгөх хугацаанд нөгөө бодоод исэн тэнэг зүйл чаалга болсон. Сэтгэл готрох өвчтөн хүмүүсээр ингээд нэг юм бөмбөлөг мөмбөлөг хийлэгдэх байхгүй. Одоо Германд бол ингээд нэг юм угаацаа өнний носор за та зөвхөн энэ бөөрөн киг л хий. Одоо носор бөмбөг хий. За ингээд норгоод ээ. За усаар норгоо савандараа тэгээ бөв бөөрөн киг хийгээрэй. Гингүүд хүмүүс тэр бөв бөөрөн хийрүү анхаарч байгаа шүү дээ. Тэр бөв бөөрөн хийрүү анхаарахаар таны анхаарал ерөөсөө хаашаа яваад байгаа нөхөдөр бөв бөөрөн хий дүрсийг бүтээхтэл яваад байгаа. А тэрнээс та тэр зовлонгийн тухай огт бодохгүй байгаа байхгүй. Тэгэхээр бидний зовоогоод идэх хүчин зүйл маань юу вэ гэхээр бидний бодол. Ерөөсөө бидний бодол биднийг зовоодог. Биднийг тэр сэтгэл готрох өвчнөлөө хөдөлдөг. Биднийг тэр сэтгэл готрол руу аваачдаг гэсэн үг. За ихэвчлэн сэтгэл готролд орцсон хүмүүс ч юм уу амьдрал нь нэг тийм сонирн болцсон сөрөг чиг хандлага руу явцсан хүмүүс юу гэж яриад байдг вэ гэхээр бүх юм бүтэхгүй байх болохгүй байх. Одоо нэг юм болохоо байхаар ингээд долоод орддаг юм бол юм болохоо байдаг ингээд би ажилласаа халагдангууд давхар манай их нэр хайж яваал дараа нь ингээд хүүхэд өвдөвөл ингээл гэдэг юм уу бүх юм болохоо байгаад ихэлдэг. Тэгвэл энэ асуудлыг хэрхэн зогсоох вэ гэхээр би ерөөсөө өөрийнхөө ухамсартай л ажиллах асуудал байгаад байгаа. Хамгийн нэгдүгээрт өөрийнхөө ухамсартай ажиллах асуудал байна. За хүмүүс ингээ юучгүй юм шиг ярьдаг. Би ингээ хаосоо өргөд юм. За тэгвэл хэдүүлээ өөртөндөө юу үлдсэнээ тоолъё. За өхөл хагцал үлдсэн байж болно. Ээж аав ахトゥ хайртай хүн өр хөгч юм ойр дотны хүн хорго ертөнцөө орхиж явлаа. Өхөл хагцал үлдлээ. Энэ бол зовлон мөн өмнө. А энэ зовлонд бид нэр бууж өгөх ёстой юм уу сөхрөх ёстой юм уу эсвэл энэ зовлон даван туулаад нэвтрэн гарах ёстой юм уу энэ талаараа бид нэр эхлээд ямар нэгэн шийдвэрийг өөрсдөө гаргах хэрэгтэй. За ажиллаас халагдах ч юм уу эсвэл өөр ширэнд орох ч юм уу эсвэл шоронд орох ч юм уу ян занзы амьдрал тохиолдог гинти үйл явдлуудаас үүдэлтэйгээр хүн сэтгэл санааны хямралд ордог, цочролд ордог, сэтгэл гутралд ордог, богино хэмжээний болоод урт хугацааны сэтгэл гутралуудад ороод идэг. Тэгээ бид нэр энийг яаж даван туулж яаж нэвтрэн гарах юм бэ гэхээр за байхгүй болцсон зүйлүүдээ биш эхлээд байхгүй болцсон зүйлүүдээ тоолж үзье. Та танд юу вэ? Зовлон байна. Асуудал гараад ирсэн байна. За өөр шир байна. За итгэл найдвараа алдсан байна. За тэгвэл энэ болгоноос эргээд эерэг имийг харж болох уу? Бид нар итгэл найдвараа алдхаараа бидний ингэ зовлон нөмрөөд зовлонтой мэдрэмжүүд биднэр лөө ойртоод ирэхээр бид нар юу боддгоо гэхээр ерөөсөө энэ асуудалт ямарч гарц байхгүй юм шиг яг юм цонхгүй хааллахгүй тийм дөрүн битүү хананд донд орцсон юм шиг тийм мэдрэмжүүд хүнд бий болдог. Тэгэд яг нарийндаа ярих юм бол бидний зовлон гэдэг байгаа зүйл ажиглах юм бол зовлон биш гэж зарим нэг буддийн шашны ч юм уу судрууд дээр бичсэн байдаг. Энийг ингээд эргэж хайгаад судлаад уншаад үзэхээр тийм ч юм шиг. Зовлон байж ич асуудал тулгарч ич бид нар тэрийг давах шаардлага гарч ирнэ дээ. А тэр давах шаардлага гарч ирснээрээ бид нар яах ёстой вэ гэхээр энэ зовлонгийнхаа талаар судалгаа шинжилгээ хийнэ. Өөрийгөө хөгжүүлэх, өөрөө энэ зовлонг даван туулдаг, тулаад ирсэн зовлонг туулаад гардаг тэр чадвар чадамжийг суухын тулд бид нарт асуудал гарч ирдэг. Асуудал бол ашигтайгаар харах юм бол бид нарыг эргээд цаашаа алдахгүй, эргээд энэ тохиолдсон үйл явдалд бүдрэхгүй байх хэмжээнд нэмэр тус болох үднээс асуудлууд гарч ирдэг. Тэгэхэд бид нэр асуудлынхаа мөн чанарыг огтхонч ойлгодог. Хоёрдугаарт биднэрт ямар ч үн төлбөргүйгээр олдож байгаа тэр сайн сайхныг бид нэр олж харж чаддаггүй. За сэтгэл гэдэг эрхтэн юм байна гэдэг ингээд нэг юм. Сав хэлбэр эрхтэн. Аяхтай ч юм уу, төмпөн шиг ч юм уу юм нэг сав байла. Сэтгэл гэж нэг юм байд юм байна гэдээ ойлгоч. Тэгвэл энэ дотор юу вэ? Энэ сэтгэл гэдэг сав эрхтнийг юугаар дүүргэн? А тэрүүгээрээ бид нэр мэдэрнэ. Одоо савн дотор юу вэ? Бид нэр тэрийгэ мэдэрнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ сав руу орж байгаа сэтгэл буюу сав ертөнц рүү орж байгаа юулагдж байгаа асуудлуудад бид нэр маш болгоомжтой, маш уялдаа холбоотой, маш цензүүртэй хандахгүй болвол биднэрт энэ сав ертөнцөө хамгаалах хил хязгаар гэж юм байхгүй байгаа учраас бид нэр
юу дуртайгаа ийшээ юулж болно, юу дуртайгаа ингээд сав ертөнцийн хадгалж болно гэж үздэг. За жишээний сав ертөнцийн дотор бид дандаа муухай ямиг хадгалъя. Муу ёри ямиг ингээд савруугаа дүүргэдэй л дээ. Тэгхийн бол энэ сав бол муу юмтай савл болно. Бидний сэтгэл гэдэг энэ сав нь. А дандаа ээрэг зүйлэр ч юм уу сайн сайхан зүйлэр дүүргэдэг хам бол бид нэр ээрэг давтамжийг энэ савн дотор ээрэг зүйлсийг цуглуулна л гэсэн үг л дээ. Ярихад их энгийн юм шиг гэж магадгүй. Гэхдээ энийг та өөр дээрээ туршаад үзэх юм бол үнэхээр энэ танд хэрэгтэй. За биднэрт орчлон хорвоо юу юу заасан бэ? Энэ сав ертөнцид сав ертөнцөд сайхан зүйлийг хийхийн тулд, муухай зүйлийг хийхийн тулд ямар ямар урсгал байгаа вэ? Биднэрийг сав руу ордог урсгал. Жишээ нь биднэрийн мэдрэх үү? Нүд. За нөхөр Гүйэн Баатар зураг аваа сууж ин тээ. Гүйэн Баатарын нүдээр харж байгаа юм сэтгэл рүү нь ордог. Одоо миний зургийг хараад сууж байгаа оператор хүн бол одоо намайг аль болохоор нэг үрчлээ мөрчлээ батга матхны хитэхэн гаргацгах гал гэрэл мэрлээ гоё тавиал ингээл тэр жижигхэн мисэн кадр дотор маш гоё хүмүүст гоё харагдах юм бүтээхийн тулд ингээд миний өдөөс хараад энэ чимээг өрөөнд амсгаа авч чадахгүй ингээд сууж байгаа. Энэ хүний ингээд харах өнцг нь бол тийм сайхныг бүтээх байгаад байгаа. За бид нар энэ нүд гэдэг эргэтнэрээ дамжуулаад сэтгэл рүүгээ ямар нэгэн урсгалыг энергитэй зүйлийг юулэхтэй данда эергийг нь голцоолж хараад байвал бидний нөгөө сав ертөнц эерэг зүйлэр дүүрнэ гэсэн үг. Жишээ нь та байгальд гараад юу харддаг юм? Тэр сайхан уул, ус, мод, тэ цэцэг, навч, ан амьтныг харж нүд баясгана гэж монголчууд ярьдаг шүү дээ. Нүд баясгана гэж. Энэ нүдээр орж байгаа энэ эерэг урсгал чинь таны сэтгэлийг идгээдэг, а бас таны сэтгэл дотоогоо тэр муу муухай хар бараан зүйлийг шахаж гаргаад өөрийн гэсэн орон зайгаа сэтгэл дотор чинь тэр сав ертөнц дотор чинь бий болгодог гэсэн үг. Өнөөдөр Монголын нийгэмд юу ажиглагддаг вөхөр? Юм болгоноос өөгийг нь хардаг, юм болгоныг шүүмжилдэг, юм болгонд одоо сөргөр ханддаг. Ингэж бидний нүдний нүдээр орж байгаа сэтгэл рүү орж байгаа урсгалыг бохирдуулдаг гэсэн үг нэгсэн дээ. Энэ яасан тэнэг юм? Энэ ямар бүдүүн юм? Энэ ямар майж байгаа юм? Энэ яасан царам уутай юм? Энэ яасан надаас доогуур харагддгийг гэдэг юм уу те? Энэ ямар тэнэг барилга вэ? Энэ ямар тэнэг ховцтой хүн бэ? Та яагаад өөрийнхөө сэтгэл рүү ингээд дандаа бохир муухай юм юулээд байгаа энэ нүд гэдэг биднэрт орчлон хорвоодгоор заяасан энэ сайхан одоо эерэг зүйлийг харж болох үс юм сайхан бэлгийг ингэж ашигладаг юм бэ гэдэг дээр бодох хэрэгтэй. Хүүхдээсээ ч юу хайна? Эхнэр нөхрөөсөө ч юу хайна? Одоо зарим эмэгтэйчүүдийн үед нэг булчинтай залуучуудыг сонирхдаг. Хой би хаатай залуучуудыг сонирхдаг байх. Болчин ширүмсний ярцагаал ингээд би эндээ арчгаад арчаатай явж байгаа нь тэр хүний гоо сайхан байна л да гадна талын. А гэтэл таны нөхөр ч юм уу, таны ихнэр тийм гоё би хаатай биш, гоё болчин ширүмстэй биш байхад та заавал тэр болчинтай хүнтэй тэр хүнийг харьцуулж харснараа яах вэ? Танд нэг юм дутаад байгаа юм шиг. Таны нөхөрт нэг юм байхгүй юм шиг. Та нөхөртөө танилцахаас өмнө одоо эрүүл ухаанаар бодоод тийм гоё биетэй залуутай ч юм уу бүсгүүтэй хамт амьдрах байсан ч юм шигэр сэтгээд ихлэхэр та нөгөө дутуугийн комплекс гэдэг юмд орж байгаа. Жишээ нь эртний монголчууд яах гэж одоо цагаан сарын шиний нэгний өглөө шилийн сайн ирс маань ч юм уу шилийн богд дээр гараад тэр ургаж байгаа нарыг хараад уухай хашгираад тэр сайхан хээр талыг өндөр голын орой дээрс хараад ингэж сэтгэлээ баясгадаг байсан юм бэ. Энэ бол нэг жилээ даах хэмжээний тийм эрч хүч энергийг нүдээр авч байгаа хэрэг. Бидний амьдралаа сайн юм харж чадах байлж байгаа. Энэ бол биднийг сэтгэл готролтой болоход амьдралыг сөрөг муухайгаар харахад нөлөөлж байгаа хол хүчин зүйл мөн гэж би боддог. Яагаад бид нар за энэ муухай нөрхөө хувцастай ч юм уу өөртөө зохиогоо хувцастай хүн байна да гэж харахын оронд яг уу энэ хүн бол хувцастай байна. Энэ хүн бол амьд байна. Энэ хүнээс харагдах сайхан юм нь яасан гоё нүдтэй, яасан гоё уралтай. Энэ хүн тэрийгээ жоох ингээ өөрчилчих юм бол илүү гоё харагдах юм байна да гэдг юм уу бид нэр яг тийм зөөлөлсөн өнцгөр харж болохгүй гэж үр хүүхэд байлаа ч гэсэн тэрийг шүүмжлээл ямар муухай бичдгийг яасан муухай тоогоо боддгийг чи яагаад хувцаа юм муухай өмсцгийг таны хүүхэд ингээ гадаа тоглож байгаа ингээ дүүрэн шавар ингэрн болцсон шавар дотор сэлж байгаа дөрөд төрс юм шиг ороод ирлээ гэж бодъё тэрийг хамгийн түрүүнд та харж байгаа байхгүй нүдэрээ харангуут өө тэнэг малаа гэх юм бол тэр таны харж байгаа өнцөг тэр. Та
тэр хүүхдэд юу тохиолдсныг асууж ярилцаж судлахгүйгээр шууд харагдаж байгаа байдлаар нь тэр хүүхдийг дүгнэх юм бол хин нэгнийг дүгнэх юм бол энэ алдаа мөн. Тэр гүйж байгаа зам хөндлөн гарч байгаад өөрийг нь машин дайрах гэд асар хурдтай ирэхэд амиа аврах гэж шавхаар унтсан бол яах. Та тэрийг нь сонсож мдээгүй тэр хүүхдийн мөн чанар юу болсныг нь ойлгоогүй гэж хүүхд рүү тавших юм бол энэ таны хараад нөгөө Станиславскийн систем дээр гардаг шиг эхлээд зодчоод дараагаар нь тайвширсныхаа дараа яасын гэж асуух юм бол бүх юм өнгөрсний хон та асуудлыг шийдэх гэж байна гэсэн үг. Бүх юм харагдаж байгаа шиг биш. Бүх юм харагдаж байгаа шиг биш. Жишээ аваад ярил л та нэг голын ирэг дээр нэг залуу ингээд өөрийгөө айгүй ухаантай гэгэрцэнгээ бодоо явж байгаа нэг залуу явж исэн чинь тэнцээ ингээд юу яаж исэн гинэ. Нэг эмэгтэй хүн эрэгтэй хүн хоёр голын ирэг дээр ингээд хальт харахад архины шил тавьцсан сууж исэн гинэ. Тэнгүүт нь энэ залуу бүсгүй хоёрт биел хэрэгтэй юм да. Энэ залуу бүсгүй хоёр ингээд голын ирэг дээр арх уугаал ямар тэнэг юм бэ? Энэ хоёрт биел өөрийнхөө ухаанаар аврал өгч туслах юм байна гэж бодож гинэлтэй. Гэтэл гів гинтхэн гол дотор явж исэн 7-8 хүнтэй зайв хүмэрчээ. Хүмүүс туслаараа авраараа гэж ойрлсон чинь нөгөө архны шил тавьцсан хажуудаа нэг эмэгтэй хүнтэй сууж исэн залуу ус руу юу ч бодохгүй шууд өсөрж ороод 5-6 хүний амийг авраал гаргаад ирж гинэ. Гэтэл тэр хүний дотроо энд миний тусламж хэрэгтэй юм байна. Энэ арх уудаг юм байна. Би энэнд гэгэрхтэн туслах ёстой гэж бодоо явж исэн хүн ус руу орох нь байтугай голын ирэг дээр юу ч хийж чадахгүй хашгараа зогсож исэн гэж. Тэгээд энэ хүн чи яагаад хүний юм аварч вэ? Ямар мундаг залуу вэ гэд эргээд хартал тэр архны шил биш байсан. Тэр зүгээр ус хийцэн дашмэг байсан. Тэр хажууд нь арх хугаад хамт сууж байгаа юм шиг эмгхтэн өөрийнх нь ээж нь байсан байх жишээ нэ. Гэтэл бид нар юмыг ингэж өнгөн хардаг учраас бид нар ингэж сэтгэл зүгээ маш их гимтээдэг. Ер нь юмыг муухайгаар хардаг хүн бол тийм л хүн. Тэний харж байгаа өнцгөл тэр. Бид ягаад үр хүүхдээсээ хань ижлээсээ хамт олноосоо ойр орчинд байгаа хүмүүсээс тийм эерэг сайхан зүйлсийг харж болохгүй гэж энэ талаар маш сайн бодох хэрэгтэй. Байгальд очисон ч гэсэн харах өнцгөн сохор хүн бол ингээд тэр уул усны сайхныг, тэн амьдны сайхныг, тэр юмний сайхныг ерөөсөө олж харж бид энэ нүдэрэ дамжуулж энэ гадна байгаа энерги урсгалыг өөрийнхөө сэтгэл рүү юулдаг гэдгээ мартаж болохгүй. Тийм учраас бид тэр одоо сэтгэл гэдэг эргэтэн лүгэ тэр сав эргэтэн лүгэ маш сайхан энерги урсгалыг оруулахын тулд маш зөв зүйлийг бодож, зөв зүйлийг харж, зөв зүйлийг ажиглдаг байх нь нэгдүгээрт маш чухал гэдгийг би танд хэлмээр байна. Сайхан шүү дээ. Бид нэр яах гэж бензин тос үрэл наадми үеэр амралтаар ч юм уу монголчууд нэг бүгдээрээ гин тухаарсан юм шиг амралтанд явд юм бэ. Алта тавдан богод могод тэгэл бүх нуурын ирэг дээр дүүрэн машин майхан болсон байдаг шүү дээ. Тэр үед очоод нуурын ирэг дээр зүгээр арх угаал шорлог хийж идэл хорхог хийж идэл бүхэл мах гудрал эсвэл арх гудрал тэгэл нэг ус уул усны хажууд ирчихээ зовлон жаргал ярьж уйлж дуулцаагаад байхын оронд бид нэр тэр байглаас авах тэр энерги ирчээс гэдэг юм яагаад бид нар сэтгэл рүүгээ тийм ирэг сайхнаар юулээд ээж болтгүй юм бэ? Ерөн та яагаад ажлынхаа завсраар ингээ өдөр нэг 5 минутын амралтын дээр гадаа гараад нэг навчийг, модыг, тэнгэрийг, уулыг, усыг ч юм уу эсвэл аль нэг сайхан ямиг гоё инээдэг хүнийг ч юм уу түүгээд харъя гэж боддгүй юм бэ? Бид нэг л нэг тийм хүмсгнийх нь хоёр үзүүр нь нийлсэн. Нэг л их нервтэй, нэг л их ажлынхаа цаана яаж гарах уу гэсэн нэг тийм бодолтой хүмүүс л явдаг яг үнэндээ. Гэтэл бид нарт орчлон хорвоогоос саяасан тэр сайхан мэдрэхүй хэрэгтнүүдийг бид нар хийжээч гүүцэд ажилуулж чаддгүй. Ер нь бол бид нар өөрийнхөө сэтгэлийг зовлонгоор дүүргэх сонирхол нь их болцсон. Нэг л их жаргалын тухай ярьдаг мөртлөө тэр жаргал нь төө хойно цалин буусны дараа жаргана. Эсвэл амралтаа авахар гоё газар руу явж жаргана биш. Бид амьдралаас алхам тутамдаа амьдралын эд эс ширхэг болгоноос бид нар тийм таашаалтай зүйлээр авах ёстой. Тэгэхээр бид нар нүдээр харж байгаа зүйлээ маш эерэг байлгаа. Энэ үнэгүй шүү дээ. Хин нэгэн сэтгэл зүйчэд мөнгө төлөөд хин нэгэн ламд очиж ном уншуулад амьдралаа сайхан болно гэж бодож байгаа бол тийм биш. Бид тэр зүйлээс таашаал аваад тэр зүйл биднийг өөрчилж болох уулвч бид нар өөрсдийн ухамсар, бидний тэр харах өнцөг гэдэг юм биднийг маш өвөрмөц өөр
тийм тайфтай, өөр тийм сэтгүүтэй, өөр ертөнцийг үзэх үзэлтэй, сэтгэлдээ мэдрэгдэж байгаа юм нь өөр байлгах тал дээр бол энэ мэдрэхүй эргэтмэд маш их туслана гэдгийг ойлгох хэрэгтэй. Гадаа гараад алхахаар Улаанбаатар байнга л танд Улаанбаатарын утаан л харагдаад өөр гоё юм харагдахгүй бол эн чинь тэгэл таны харах өнцгөл тийм л байна гэсэн үг. Та хажуудаа сууж байгаа хүний хараад ч юм уу тэрнээс юу олж харж байгаа нэхэр та ямар тэнэг нүдтэй урч нь ууц юм уу да нүд нь жоохуулаадсан байна гэдэг юм. Ингээд нэг тийм сонин сөрөг юмнуудын түүж хараад байх юм бол та өөрөө л өөрийгөө хорлож байгаа хэрэг. Та тэр сөрөг зүйлсийг харснаараа өөрийнхөө сэтгэл зүрүүл ингээд нэг онцгүй муухай нэрхтээ нэг юулж ийн гэсэн үг л дээ. Тэгэхээр бид нэр харж байгаа зүйлсээсээ таашаал авах хэрэгтэй. Яагаад тэр Леонардо Ди Каприогийн ч юм уу, Давинчигийн ч юм уу тэр мундаг дэлхийд алдартай хэдэн зуун саяар үнэлэгддэг уран зургуудыг хүмүүс худалдаж авдсан юм бэ? Тэр нь тийм баян мөнгөтэй дөө гэхээсээ илүү тэр гоо зүү мэдрэмж өндөртэй, тэр зургийг уншиж чаддаг, тэр зургаас маш эерэг сайхныг олж харж чаддаг, амьдралын үнэн мөнийг, ертөнцийн үз хүүцлийг олж харж чаддаг хүмүүс тэр зурганд зүгээр л цаасан дээр зурцсан будаганд ингээд тэр ач холбогдлыг их өгч тэрэнд үн цэнийг өгч тэрийг худалдаж авдаг гэж би ингэж боддог. Яагаад хүмүүс тэр үнэтэй зайтай газар руу одоо мөнгө төгрөг зараад явдаг юм бэ? Тэр чинь нүдээ баясгах гэж явдаг. Нүдээр орсон зүйл чинь таны сэтгэлийг баясгадаг гэдгийг ерөөсөө мартаж болохгүй. Би тэгэхээр танд эхний зөвлөгөө маань юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр миний хувьд бол та харах өнцгөө өөр байлгаад хажуудаа байгаа ойр орчинд байгаа бүх зүйлээс эерэгийг ингээд түүж олж харж сурах юм бол тэгээд тэрний үнэн мөн чанарыг нь нээж олж чадах юм бол та тэр зүйлээс тэр харсан зүйлээс бол заавал гутраад бачуураад ингээд сэтгэл санаагаа эвгүй болгоод авах шаардлага огтосоо байхгүй. Тийм учраас би таныг харах өнцгөө өөрчлөё. Юмнаас эерэг зүйлийг харж сурна гэдэг нь их том боловсрал. Энэ таны сэтгэл зүйд маш хэрэгтэй гэж би хэлмээр байгаа. Хоёрдугаар гэх юм бол бас бидний сэтгэл рүү ордог нэг том одоо мэдрэмжийг агуулдаг тэр эрэгтэн маань юу гэхээр чих. Би дүлий биштэй баярлж дээ. Яагаад тэр надад одоо сонсголгүй хөгжлийн бэрхшээлтэй хүнээс хөөрэх юм тэр хүнээс илүү надад ингээд гоё зүйлийг сонсож чадах тийм сайхан чих байна. Энэ маш чухал. Энэ маш чухал. Яагаад жирэмсэн хүнийг тайван байлга гэдэг юм бэ? Яагаад тэр хүний гидсэнд байгаа хүүхэд нь зөв төлөвшлөө, зөв ёс суртахууна, зөв тайвширлаа, зөв ухамсараа, зөв амьдралын хэв маяг олж авахт нь туслахын тулд ирээдүйд зовгчийг төрүүлэхгүй тулд бид нэр одоо тэр хүүхдийг ихийнхаа хевлээд байхад тайван байлга гэдэг чинь янз янзын судалгаа байдаг штэ. Нэг юм чих яагаад чухал вэ гэдгийг бид нар одоо ярих гээд байл та. Муу муухайг олж сонсдог, ховонд дуртай, хүн муулах дуртай тэр тийм зүйлийг энэ чихээр оруулаад сэтгэл рүүгээ юулах юм бол энэ хүн бол одоо чихээрээ дамжуулаад сэтгэлээ бодзортуулж байгаа л хүн өөр юу ч биш. Энэ хүний ертөнцийг үзэх үзэл энэ ертөнцийг сонсох тэр ертөнцөөс олж авч байгаа анир нь маш хар бараа. Байхад энэ хүн бол өөрийгөө сэтгэлийг тийм муу муухайгаар дүүргэж байгаа. Цаашлаад сэтгэлээр нь дүүрсэн муу муухай энэ хүний оюун санаа ухамсар амьдралын хэв маягт нь нөлөөлөд энэ хүн муу хүн болж хувирна. Дандаа хараалгуулаад зөхүүлээд ах мэдээж хүнд тийм сайхан биш. Дандаа муу муухай ямиг ховж живийг болохгүй бүтэхгүй ямиг түүж сонсоод ах нь зөв зүйл биш. Одоо чинь ахаал яриа л да бид байгальд гарахтаа тэр модод сэрчих нь хийг салхины чимээг тэр ан амьтны байгалийн тэр таван шуу малын чимээг тэр адууд хуйглаж байгаа чимээг ч юм уу тэр горхны шоржигнооныг те тэр одоо нуур усны тэр хаялгыг тэр хон шуу дуурхыг ангир дуурхыг мэдгүй тэр байгалийн чимээг бид нэр сонсоод эсвэл бол ил галын чимээг сонсоод суухтаа монголчууд чинь их тийм энерги авдаг, эрч хүч авдаг, тайвширдаг. Бид яагаад тийм одоо сайхан хөгжим сонсож болохгүй гэж бид яагаад тийм муу муухай хов жив сонсоол энэ тентхийн баар савнд хүм муулаад эсвэл хин нэгний зовлон сонсоод энэ намайг хаяа утсан энэ өстө навш байсан байна энэ тэр энэ эргүү энэ балаа манай дараг намайг тэгээд манай ажлын тэр балаа хүүхэн намайг тэгээд нэг юм балаа юм сонсоод оюун санаагаа нь хитрхиих тийм хог юмар дүүргэж байхын оронд бид яагаад сайхан хөгжим сонсож болохгүй гэж нэг юм судалгаа гэдэг штеп
нэг жирэмсэн эмэгтэй төгөлдр хур тоглолтог концерт мистер эмэгтэй байжээ. А тэр эмэгтэйгээс судлаач нар хүссэн байна. Та хүүхдээ төрөн төртөл өдөртөө нэг 2-3 удаа нэг л хөгжим тоглоод гэсэн байна. Тэр нь одоо Шопений Мираж де Амор гэдэг хөгжим байсан байгаа юм л та. Энэ хөгжмийг тоглоолаа гэсэн. Тэгээд эмэгтэй үүрэг даалгаврынхаа дагуу тэр хөгжмийг л тоглоод байсан байгаа. Өдөрт 2-3 удаа, заримдаа нэг 4-5 удаа. Өглөө нэг өдөр нэг орой нэг. Тэгээд төрөнгүүтээ энэ хөгжмийг тоглохоо болцсон байгаа юм л та. Тэгчээд хүүхдээ нэг 2-3 нас хүртэл нь хүмүүжүүлээ. Төгөлдрүүрийн ганц нэг даралтууд зааж өгөө. Тэгтээ нөгөө тоглолдог байсан Мираж де Амор гэдэг аяа огтхон ч тоглоогүй. Тэгээд ажилт 3 нас 4 хоногтой одоо тэр хүүхэд ээжигээ галтхонд кофе нарлаа зогсож байхад төгөлдр хураа нээгээд нэгч нот алдахгүйгээр нэгч нот харахгүйгээр Мираж де Амор гэдэг хөгжмийг Шопений хөгжмийг тоглосон байдаг. Энэ юунаас болсон бэ гэхээр тэр их жирэмсэн байхдаа ургаа хевлидэ тээж байхдаа байнга тэр хөгжмийг тоглоддог байсан учраас нэг ёсондоо хевлид байгаа ураг түүний оюун санаа энэ хөгжмөр кодлогдсон гэсэн үг. Тэгэ зарим хүмүүс чинь ингэдэг штэ над дээр ирчихэл надаас нэг төгс хөгт төрчихсэн юм шиг байна. Яаж ийн гэл тэгэхээр аюу яг эндийгөө хөгт би яг мэдчихээн гэл. Юу нь яасан гэл тэгэхээр үгүй ингээд өөрөө сууж чадахгүй байж ийн ингээд суулгаад хэдэн талт нь дэр ивээ суулгах чаар утас ухаадах гэдэг. Яаж энэ хөгт мэдхгүй байж ингээд миний утсыг ухаад яг тэр YouTube-ыг олж ороод тэр Google-ийн канон дээр дараад үзэж чадаад байгаа юм би гэдэг. Энэ ойлгож чадах юм байхгүй. Ээж нь хөвлөд байхад нь утсаар оролддог байсан болвол энэ хүүхэд яг тэр ургийн ухамсар, оюун санаа, уурга тарих сэтгэл яг энэ хев шинжээр кодлогдчихж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр хүүхдийн хүмүүжил гэж нэг сөрхий ярьдаг мөртлөө өөрсдөө хизээч хүмүүжилтэй байдаггүй. Тэр хажууд нь хэрүүл урул ийдэг, тэр муухай ааш хавраа гаргадаг. Нэгэн тайван байх гал гуугаал сайна хоёлоо хэрвэлдэхгүй байх хэр нөгөөдх нь заавал нэг хэрүүлүүдөөд л зүгээр нэг хэрүүл хийхийн дон тусцсан хэрүүл хийхийг уртаа барьдаг бусдыг шүүмжилдэг гоочлдог тийм ихнэрүүд нөхрүүд зөндөө байдаг. Энэ бол нэг гэсэндэ энерги вампир буюу тэр хүний хамаг сайхан энергийг сорж амьдралыг нь ертөнцийг үзэх үзлийг нь үгүй хийж идэг. Одоо нэг гэсэндэ сэтгэл зүйн алуурчд байдаг. Ийм хүмүүс одоо Монголд маш их болж байгаа. Гэр бүлүүдэд зөндөө байна. Тэгвэл ийм уур амьсгалын хажууд ийм зүйлийг сонсож өсөж байгаа хүүхэд тэр чигээр оюун санаа нь яг энэ хев шинжэнд кодлогддог. Тэр ирээдүйд одоо яг та нарын зааж өгсөн тэр авир арын шингаар асуудалд хандна, гэр бүлтэй хандна гэж бодохоор энэ бол ирээдүйд амьдрах гэж байгаа биднэрээс хүсч өөрөө гуйж ирээгүй энэ хүүхдүүдийн ирээдүг балал чайнаа л гэсэн үг байхгүй та. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр энэ чихээр сонсож байгаа зүйлсийг маш эерэг болгоё. Одоо энэ бичлэгийг сонсоо сууж байгаа ч юм уу, нөхөртөөгөө их нэртэйгээ хайртай хүнтэйгээ ч юм уу, хажуудаагаа хин нэгэнтэй үр хүүхдтэйгээ сонсоо сууж байгаа хүн байгаа бол та энэ бичлэгийг яг энэ хэсэгт түр зөксөгөөд тэгээ хажуудаа сууж байгаа хүнийг нэг сайхан үнэн сэтгэлээсээ сэтгэлийн нэг тийм эерэг сайхан болгох зүйлээр магтаад тэр хүний нэг хүсэж байгаа үгийг хэлээд үзтээ. Би олон лекцэн дээр нэг туршиж үзсэн. Заал дүүрэн сууж байгаа хүмүүсийг би яг одоо та хажуудаа сууж байгаа хүн нэг сайхан зүйлийг нь олоод үннээсээ хилээд өгөөч гэхэд заалант ингээд би үнээсээ ингээд их биеинд гоё үг хэлэхээс ичдэг монголчууд чинь ихтэй. Гэхдээ ингээд яг хараас нь бариад яг өөдөөс нь хараад нэг хүн сайхан үг хэлэхээр маш олон хүн тэр дунд уйлж идэг. Уйлж идэг. Тэгэхээр би таш балбар агсан Яруу нэгс таш балбар агсныг амьд байхдаа амьдтаа би биений хайрлах хүмүүсээ гэдэг шүлгэн дэр их мэдрэмжтэй их зөв нэг мөртэйг олж битсэн мэд. Тэр нь юу гэхээр нөө ганцхан сайхан үгээр дутаж java хүнд гарцаагүй түүнийг нь олоод хэлчих. Гадаа нартаач гэртхүүтэн өдр газар дээр нэг биш удаа тохиодог гэд таш балбар агсны нөгөө амьдтаа би биений хайрлах хүмүүсээ гэдэг шүлгэн дэр бичсэн мэд. Энэ бол яг онсон үг. Энэ хүний амьдралд хамгийн хэрэгтэй үг. Хоёр хас уучраа олохгүй л би энэ тийг хэрэлдэл байгаа. Одоо тийг шүнжэнгөө хэрэлдсэн л гэж. Юуны төлөө хэрэлдээд байгаа. Тэр хэрүүлийн цаана, маргалдааны цаана ямар нэгэн сайхан зүйл ирэх юм уу гэвэл
хэрүүл маргаа яаж төгсөх ёстой вэ гэхээр эцсийн бүлэгт ойлголцоод тэгэд би чамтай муухай үгээр хэрэлдсэн ч гэсэн эцсийн бүлэгт би чамд хайртай чамгүй байх надад хэцүү гэдэг. Чи миний хувьд маш үн цэнтэй гэдгийг ухамсарлуулаад төгсөх ёстой. Муухай үгийг итгэсэн хүнээсээ сонсно гэдэг бол тэр хүний сэтгэл зүй дээр зэрэл гимтнэ гэсэн үг лтэй. А би нэг амар мундаг амьдрал мэддэгтэй ингэж яриад байгаа юм бол биш. Гэхдээ сайхан үг бол хүний сэтгэлийг тэжээдэг гэдгийг би хэлэхэн зүйтэй. Хүн ингэж ганцаарц үедээ өөрийгөө маш сайхан үгээр хэлдэг хүний хажууд суух дуртай. Тэр хүнээр аргадуулах дуртай. Тэр хүнээр одоо сэтгэлээ эмчилдэг штеп. Тийм учраас би тэр худлаа биш, худлаа хүнийг нэг одоо нэг орчин цагт хүнийг худлаа хашгируулаад, худлаа дэйш нь нисгэж хөөргсөөр бол өөрийнхөө хүссэн юмыг бүтээж аваад зайлдаг нэг тийм хорон санаатай нэмэх ашигч хүмүүс их байдаг. Тэр бол биш. Үнэн сэтгэлээсээ хүн сайхан үг хэлж сурах хэрэгтэй. Бид өдөрт нэг 5 хүн сайхан үг хэлэхэд тэр хүний 5 хүний амийг аврах гэж юм билүү. Тэр яг таны тэр хүнд хэлэх сайхан үгээр тэр хүн дутаад явж байгаа ч юм билүү. Энийг маш сайн бодох хэрэгтэй. Бид нэр ганцхан хараамаа хичээж амьдарч болохгүй. Бид ойр орчинд байгаа хүмүүсээ оюун санааг нь маш сайн цэвэрлэж, цэнэглэж өгөх ёстой. Тэр хүмүүстэй амьдрах итгэл, сайн сайхан зүйлийг бэлгэлж явах ёстой. Тэгэхээр бид нэр энэ хэсэгт би юу хэлэх гээд байна вэ? Хүний чихээр сонсож байгаа юм сэтгэл рүү нордог юм аа. Тэгэхээр чих баясаг хар сайхан үг хэлжээ. Тэгээ өөрөө ч гэсэн чих баясахаар сайхан зүйлүүдийг сонсчээ. Энэ сайхан сонгодог бүтээлүүд, энэ сайхан дуу хөгжмүүд, энэ сайхан хүний сэтгэлийг дэвтэж идгэж чадах олон зүйлс байдаг юм аа. Гол нь энийг та өөрөө хүсээд олж сонсох л ёстой. Ирж хайжгаад олж сонсох ёстой л гэдгийг би танд хэлэх гээд байна. Хүний гонгтой үедээ нэг тийм гонгтой давтамжтай хөгжим сонсоод нэг тийм гонгтой хайрын тухай дуу сонсоод ч юм уу нэг улам сэтгэл нь үмэрдэг штеп нэг ингэ л. Тэ намайг яагаад орхиод явцсан бэ? Ганцаардлын гүн манан дунд би яаж амьдрах юм бэ гэдэг нэг юм сонин үг сонин тийм минорийн өнг айс уйтгар гунгийн өнг айсыг агуулсан дуу хөгжмийг байнга сонсоод тах юм бол хүн тэгэл тэрнтэйгээ идэшээд яг нөгөө нэг цай идэшээд сүд харцаа хоёр хойлолтдөг шиг идэшээд таны оюун санаа яг энд кодлогдчихоо. Тэгэхээр би танд юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр чихээрээ маш сайхан эрэг зүйлсийг сонсож байгаарай. Маш сайхан зөвлөлийн дулаан өөртөө тийм таатай мэдрэмжийг өгөх зүйлүүдийг сонсож байгаарай. Энэ таны сэтгэл зүйн эрүүл мэндэд маш хэрэгтэй гэдгийг хэлэх гээд байна. Тэгэл ярьж байгаа зүйлүүд нь бол дандаа мэдрэмжтэй холбоотой. Таны мэдрэмжээр яаж таны сэтгэл зүг анагааж болох вэ гэдэг тухайл бид нэр яриад байгаа шүү дээ. За дараагийн бидний мэдрэхүүн эргэтэн бол хамар. Хамраар бид нэр сэтгэл зүгэ одоо бас эмчилж болох юм. Хүмүүс за хамар нэг ач холбогдолгүй хамар яадаг юм л гэлтэгдэг. Яг үнэндээ ярих юм бол үнэр хүнийг бүр ойлуулдаг. Үнэр хүнийг бүр ойлуулдаг гэдгийг би ямар амлаад хэлчих. Жишээ нь одоо энэ бичлэгийг үзээ сууж байгаа та хүмүүс дотор, бичлэгийг үзээ сууж байгаа хүмүүс дотор нөхөр нь ч юм уу, эхнэр нь ч юм уу гадны улсад ажиллаж байгаа амьдрал ахуйга өөдөн татах гад мөнгө төгрөг их олох гээд та байсан Солонгост ч юм уу, Европын улсуудад дайлны газар барлаг хийгээд явж байгаа хөрх юмтан. Эхнэр хүүхдээ, нөхөр хүүхдээ санаад ажиллаа хийж байгаа тийм хол амьдарч байгаа хосуудаа бол эсгүй бол ээж аав нь ч юм уу хайртай хүн нь хорвоогийн мөнхсийг үзүүлсэн тийм хүн байгаа бол та одоо боддоо. Эшкафа онголов та яг одоо. Онголоод тэрний нэг хувцсыг нь гаргаад үнэрл. Хүн ойлдөг юм да. Тэр үнэрийг мэдрээд хүн ойлдөг. Тэр үнэрнээс тэр хүн санагддаг. Тэр үнэр бол зүгээр орхиж болохгүй маш хүчтэй мэдрэмжийг хүний сэтгэл зүйд өгдөг. Хүн монголчууд нэг ажил үйлс нь бүтэхгүй болохоор ч юм уу нэг хөөрхөн амт нэг идэх хоолны ч мөнгөгүй нэг зардал замын зардал болоод төрсөн нутгатаа очиод яг нэг яг өссөн гэрийнхаа буйран дээр хөрвөөгөөд ирэхээр нэг ажил нь бүтдэг энэ гэж ярьдаг. Энэ ч бас оргуу хоос юм биш. Яагаад тэгэхээр тэр буйран дээр очихоор хамгийн түрүүнд хүнд нүднээс гадна нүдээр харж байгаа зүйлээс гадна сэтгэл тэр чихэр сонсож байгаа зүйлээс гадна тэр үнэр үнэртдэг.
тэр ээж аавыгаа тийм үү тэр эмээ өвөөг хайртай хүмүүсээ амьд авахуд нь яг тэр бүрэн дээр хамт үнэрлдэг байсан тэр үнэр тэр бүрэнээс тэр хүмүүс үнэрддэг тэр дээл хувцснаас нь тэр хүн өөрөө үнэрддэг нөхрөө ихнэр хайртай хүнээ санаж байгаа хүн гэд цамцыг нь аль нэг хувцсыг нь дэрэлдэ дунддаг тэрийг үнэрлдэг тэр үнэр бол маш хүчтэй одоо хүний сэтгэл зүйд нөлөөлдөг зүйл. Тэр үнэрийг зүгээр орхиж болохгүй. Хүн байгальд аялахдаа ч гэсэн тэр цэцэгний үнэр, тэр агийн үнэр, гангийн үнэр, тэр тааны үнэр, тэр олон сайхан өөрт сэтгэгдэлд эерэг зүйл төрүүлдэг тэр үнэр. Та яг одоо ээжээсээ холгоо бол одоо аль нэг хувцсан ч юм уу танд байгаа бол та ингээ үнэрлээд үзтээ. Жинхэнэ утгаараа тэр хүнийг бодтоогоор санагдвал тэр хүн тэр зүйлийг үнэрлж ийж илгээ дэвтээдэг тэр зүйлийг үнэрлж ийж хүн ингээд сэтгэлийн таашаалыг авдаг. Яг би ээжийнхээ дийлийг үнэрлэхээр ээж маань байхгүй болсон болохоор би ойлчих гадэдэг юма гэдэг. Уу яагаад ойлж болохгүй гэж. Ойл нөлмс гэдэг чинь тэр сэтгэлийн угаац гэж баавгийн тавхсрангуй хэлдэг үнэн шүү дээ. Тэр сэтгэл дотор байгаа юм гаргачих л та. Тэр гаргацсны дараа таны сэтгэл онгоогоо сайхан болгох юм билүү тийм үү? Ер нь сайхан болно шүү дээ хүн арай дээрддэг шүү дээ өөлөөд тэр үнэрийг үнэрэнгүүтээ сэтгэл нь жоохон өвдөд тэр хүн санагдаад эхлэнгүүт арх дар суугаал улам нөгөө сэтгэл гутралаа өдөөгөл улам өөрийгөө зовоох юм хийхийн оронд тэр хүн тэндээ сайхан ээжийн тухай дуу аялаад ч юм уу сонсоод дийлэн хувцсыг үнэрлээд тэр санаад байгаа хүнийхээ хувцсыг ч юм үнэрлээд хүн яагаад тэр ганцаардлаа арилгаж болохгүй гэж тэр үнэр хүний ганцаард байхыг боловлуулдаг шүү дээ тэр би юу гэж хэлэх гээд нөхөр хамар гэдэг энэ агуу эргэтнийг бол бас зүгээр орхиж болохгүй. Энийг бас сэтгэлээ эмчлэхэд ашиглах хэрэгтэй. Хүн эмлэг тарахаар нэг үнэр үнэртдэг. Тэр эмлэгээс үнэртдэг энэ тарины үнэр бас ингээл арай өөрөөр үнэрлэх юм бол миний өвчин зовлон аврах газрын үнэр ч юм шиг тэгээ санагддаг. Тэрийг тэгж үнэрлэж сурах юм бол гоё. За гандан хийдэд ч юм уу хүн ороход бас нэг арц хүч үнэртэй л нэг сайхан байдаг. Нэг боё ном уншуулад ч юм хүн гарахад ингээд сайхан хүн бол сэтгэлийн амьтан учраас тэр ном үйлчлсэн үйлчлэгийг нь хамаагүй зүгээр би надад үйлчлэл чинь гэд бодчих юм бол одоо тэр хүнд тэр үнэр их таатай мэдрэмжийг өгнө. Би хин нэг шашин шүүд битий шүүд гэнтэр гэж огт ярихгүй. Хүнд ямар нэгэн ихтгэл өнөмшл байх тултай илүү сайн. Хамгийн гол нь тэр шашныг ч юм уу ямар нэгэн зан үйлийг ч юм уу хүн өөрөө өөртөө ихтгэл өнөмшлтэйэр ашиглаж чадчихвэл болж штэ энэ чинь. Маш сайн биш хэрэгэлж болж байна. Тэгэхээр би ямар нэг юм үүсэхгүй. Зүгээр л альваа зүйлээс тэр мэдрэмжээрээ дамжуулж авч байгаа таашаал чинь таны сэтгэл зүг эмчлэх ёстой. Тэгэхээр би таныг тэр нутг усандаа байнга очиж байгаарай. Тэр нутг усныхаа үнрийг үнэрлж байгаарай. Тэр сайхан өөрийнхөө сэтгэлийг амар амгалан болгохдаг тэр үнрийг үнэрлж байгаарай гэж үсэ. Хорвогийн номер 1 үнрийг би бол хүүхдийн үнэр гэж боддог. Одоо та нэлэх нэрэ хүүхдтэй бол таны хажууд хөрхэн амьтан тэр чинь таныг бараадал байж байгаа шүү дээ. Амьдралтай амьдралны ирээдүйд яах юм бүү мэдээгэл ээж аавынхаа зааж өгснөөр л амьдрна. Ээж аавынхаа хажууд нь үзүүлсэн тэр уур амьсгалыг л өөртөө шингээж кодлж сурч тэр хүүхдтэй ирээдүйд амьдралдаа хэрэглэнэ. Ийм жижигхэн өлгийтэй хөрхэн хүүхдтэй байлаа гэж бодъё. Та ядуу зүдүү байж болно. Мөнгө төгрөггүй өр ширтэй байж болно. Гэтэл та ийм сайхан үр хүүхдтэй байна гэдэг бол үнэхээрийн та баян гэсэн үг. Та хүүхдтэйгээ хөлийг үнэрлэл үзэлтэй байна. Шээс ч юм уу, шивэрс ч юм уу, нэг памперсанда ваацсан ч юм уу нэг тийм үнэр үнэртдэг боловч хөхний сүв ч юм уу үнэртдэг боловч энэ үнэр тэр их хүнд эцэг хүнд тэр эмээ өвөд нь тэр жоохон амтныг хайрлж инэрж байгаа бүх хүнд хамгийн таатай хамгийн сэтгэлийг нь эмчлэх тийм гоё үнэр байдаг шүү дээ. Тэгэхээр тэр үнэр гэдэг бол зүгээр орхиж болохгүй чухал зүйлс дээ. Гадаа бороо орсны дараа нэхгүй чиг үнэртэй л гоё байдаг. Цас орсны дараа бас нэг үнэр үнэртэй л байдаг. Хүн тэрийг үнэрлж чадах юм бол хүний хамар гэдэг эрхтэн бол хүний сэтгэлийг бас их эмчилж чаддаг. Тэр ч байтугай хүний үнэр өгч хүртэл байдаг. Хүний сайн муу нь үнэртдэг гэж хүртэл ярьдаг. Энийг бараг хүн биш нохоо үнэрлж илүү чаддаг баг. Тэр энэ үнэрлэх гэдэг энэ хамар гэдэг эрхтнэрээ дамжуулаад бас хүн өөрийн эдгэх зүйлүүдийг хийх хэрэгтэй. Ялангуяа бид нар их сурвалж маань байгаль шүү дээ. Бид байгалаас үүссэн учраас тэр байгаль гэдэг их сурвалж чадгаа тэр байгалийнхаа үнэр
тэр жам ёсны хүндээ үргэлж мөн хамт байдаг тэр үнрүүдийг үнрүүдээс таашаал авч явах нь бол хэрэгтэй. Би бас их үнэртэй усмас сонирхдаг. Тэр гоё үнэрийг тэгээ ямар ч үнэртэй уснаас илүү миний ээжийн ч юм уу, аавын ч юм уу, үр хүүхдийн маань ч юм уу миний хайртай хүмүүсийн маань үнэр мэдэх гоё байдаг юм. Тэр үнэр бол хамгийн чухал. Тэгэхээр та үнэрээр дамжуулж эерэг зүйлсийг оюун санаандаа бүтээж агараа гэж би танд бас хэлэх гээд байгаамаа. За яг зүгээр ингээд нэг сэтгэл зүй мэрэгжлийн үг хэллэг хэрэглэхгүйгээр танд ашигтай байж болох учраас тэр зүйлсийг би яриад таштай. За дөрөвдүгээрт нь бидний одоо сэтгэл гэдэг эргэтэнлүү юулэгддэг бас нэг чухал хүчин зүйл нь амтлах. Амтлах юм аа. Та сэтгэлээр унах зүйл бодсон дэрүү, заманда чихэр хүлгсэн дэрүү гэж. Би бол ер нь нэг жоохон сэтгэлээр унах гал жоохон эвгүүтэх гээд байх юм бол хитрүүлэхгүйгээр зүгээр нэг чихэр мэхэр үнхээд нэг ёсондоо намайг зовоогоод байгаа юм маань анхаарал шүү дээ. Яг тэр би зовох гээд байгаа бол би зовлон луга хитрхийн анхаарат байна л гэсэн үг. За би аз жаргалтай мэдрэмж авахыг хүсч ивэл тэр жаргалтай мэдрэмжийг төрүүлж болох уч зүйлс рүү анхаарснаа дээр байхгүй да. Тэгээ би тэр чихрийг амтлахар ч юм уу. Одоо зарим хүмүүс чинь сэтгэлээр нөхрөө их хийдэд идэг шүү дээ. Их идэх юм гихтэй болцдог. Маруу чин чидэл хуушуур чидэл ингээл янз янз юм авч идэл тэгээл таргалаа. Энэ яах вэ нөхөр нөгөө нэг дотроо бодоод байгаа сэтгэл гутралаа өөр тийш нь анхаарлаа. Тэр сэтгэл гутрал руу анхаарат байгаа анхаарлаа өөр тийш нь хандуулад өөр тийш нь чиглүүлж хаад асуудлын гол оршоод байгаа. Хүмүүс идэхтэй өртлөө өөрсдөндөө маш хүндэтгэлтэй хандах хэрэгтэй. Өөрийг хайрлж идэх хэрэгтэй. Бидний өвчнээ гол шахалтгаан хоол, хоолтой буруу харилцсанаас, буруу хоол хүнс хэрэглэснээс ч юм уу өөрийгөө хүндэтгэдэггүй хоол идснээс болдог гэж би боддог. Тийм учраас нэг орой хоолоо ядаж халуун амбүлээрээ тойрч сууж агаад идэх нь тэгээд маш их шимт хижээлтэй. Тэгээд тэр хоолны таашаал гэдэг бол их өвөрмөц байдаг. Жишээ нь монголчууд ч нэг тийм сонио хооллууд идэх штэ. Тэгээд тэрийг монголчууд бол хээгүү, монголчууд хээ шаагүү, энэ бол хамаагүй гэдгээр тайлбарлаад өмөрөөд авах шаардлага байхгүй. Зарим нь баг хөвтөж байгаа дээд нь хинийг ширээнд сууж хооллохгүй. Тэгэл хоолын ээж нь аяглал тайнгууд хүүхэд нь компьютерийн хоом нөхрөн зурагтныхаа өмнө ч юм уу галтагооны хооронд ихнэр нь нөгөө нэг жоо хүүхэдтэйгээ хоолыг өгөх гээд анга гэж ийштэй ангаагаад хэдэтгэлтэй чи битээ хасгад цутгаатай гэл ингээ нэг хитэн тишээ тарж бутраал хоолдог. Энэ өөрөө нэг тийм таашаалтай биш. Хүний амьдрэлх богинохон. Хүн 70 наслаа гэж утхад 365 хоног буюу 1 жилийн хугацааг 70 жилээр үржүүлээд үзэхээр 25550 өдөр л хүн амьд явчих. 25550 хоногийнхоо тэн хагасыг нь шахуу хүн унтаж өнгөрөө. Тэгэхээр хүнд нэг 70 наслаа гэж бодоход сэрүүн байх хугацаа нэг 12000 орчим хоног байна да тий. А гэтэл 55 өнөөдөр 30 гарцсан 40 төгч байгаа хүн байлаа гэж бодоход амьдралыг чинь тал нь өнгөрцөн байна. А үлдсэн 12000 орчим хоногийнхоо талын та унтаж өнгөрөө гэхээр одоо та нэг 70 наслах хүртлээр орой болгон хоол нэг ширээд сууж хооллоо гэж бодход 6000 орчим хоног. За тэгээ ажил төрөлтөө хамттай хооллож амжихгүй цаг хугацаа хасах юм бол 30000 хоног ч юм уу. Бидгүй хүнд их цөөхөн хугацаа шүү дээ. Гэр бүлтэйгээ өнгөрөх цаг хугацаа их цөөхөн шүү дээ. Хайртай хань ижилтэйгээ үр хүүхдтэйгээ өнгөрөх цаг хугацаа их цөөхөн. Бидний оройны хоол гэдэг бол ч юм уу өглөөний цай гэдэг бол гэр бүлтэйгээ яг бүрэн бүтнээрээ ингээд ширээ тороод суух ганц боломж. Та одоо яг барууны соёлыг одоо нэг суртчлах гэдэг юм биш. Гэхдээ ингээд ажиглахад барууныхан бас авах юм их байдаг. Эхнэр нь хоолоо хийчихэд тэгээд одоо нөхрөө ширээнд суухаас өмнө өрөөндөө ороод өөрийнхөө хамгийн гоё плажийг өмсөөд хамгийн гой хувцаа өмсөод үнэртэй усаа түрхээд нөгөө аксессуар гоёл чимэглээ зүүгээд үнэртэй усаа цацаад ингээд ширээнд суудаг. Ширээн дээр нь одоо оройныхоо хоолнд зориулж авсан цэцэг байдаг. Монголчууд энэ талаас нь харахаар энэ юм маягтай нэг орой хоол идээ дуусгаад те ингээд нэг аяг тавгаа угаагаал гарахын хооронд юун сүртэй бөөн сүртэй цэцэг навч үнэртэй ус палаж малаж костюм пижак мижак ч юм уу тим юм болж хооллоод байгаа юм бэ хэр миний ажиглаж байгаагаар энэ бол хүндэтгэл
хамт тоололж байгаа хүмүүсийг хүндэтгэж байгаа хэрэг юм уу? Өөрийгөө хайрлаж байгаа хэрэг юм уу? Тэгвэл манай эмчтэйчүүд нэг палац авчаал ганцхан яолох нар ч юм уу? Одоо байгууллагынхаа шинэ жил дээр өмсөд бусд үйдний шкафанд хатад байж байгаа гэж үздэг. Ер нь монголчууд ингээ ажиглаад хад ажил ажил үр хөвгт маань хань ижил маань эднэр маань болж ивэл би яах уу гэл ингээл зүтгэсээр байгаад өөрийгөө сэтгэл гутралд оруулдаг, өөрийнхөө амьдралаас авах таашаалыг үгүй хийдэг, өөрийнхөө амьдралаас авчулах таашаалуудыг цааш нь түлхдэг өөрөөсөө. Тэгэл энэ араас хувцастай нэг хэр тос болсон ажлын хувцастай ч юм уу. Тэгэхгүй бол яа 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 гэс идчүүл тэгэл унтчүүл тэгэл нэг зургтаа хараа сууж ивэл тэгэл маргааш нь ажилдаа явж ивэл гэдэг зарчмаар амьдрахаар нэг тийм өөрийгөө хизээч хайрладаггүй. Монголчууд бол өөртөө нэг тийм тун хайргу тийм харгас хэрцгийг өөртөө ханддаг хүмүүс. Үр хөвгтэй хань ижлэл бодоод байна. Тэгэл нэг заримдаа хэлж байгаа үгнүүдийн сонсох айгүй юу. Би чамааг тэжээх гэж мах маяга зулгаагаад явж яхад энэ гэж хөвгттэйгэ хэрэлтэн. Мах маяга зулгаахгүйж болдгүй юм уу гэдэг асуудлыг яриалд. Хүүхэд өөрөө хүсч чинь хорвоо дээр ирээгүй. Хүүхэд амьдралыг гүйц танин мэдээгүй учраас тэднэрт алдаж оных эрх байгаа. Тэрийг нь маш эргээр засаад залруулаад өгчхийн оронд байнга шүүмжлээд, байнга гоочлоод байна гэдэг чинь таны өөрийн чинь л ертөнцийг үзг үзэл тийм байна. Таны харж байгаа өнцөг чинь л тэр вэ, тэр хүүхдээс олж харж байгаа өнцөг. Ирүүл гэр бүлийг, ирүүл нийгмийг бүтээх юм бол хүмүүс харах өнцгөө өөрчлөөд тэр харилцаа гэдэг зүйл дээр гоцхой да анхаарах шаардлагатай шүү дээ. Тэгэхгүй та ингээл бэлэн гомн дэвтэж идэл, дээр нь талах урж идэл, тэгэл ингээл нэг юм сүл пал хооллол гараа чугаахгүй ингээл зав гялс идчихэд ажиллая. Ажил хэрэгтэй, мөнгө хэрэгтэй ч гэсэн энэ биднэрт үнгүй байдаг. Өөрийгөө хайрлах гэдэг механизм, өөрийгөө хүндэтгэх, гэр бүлээ хүндэтгэх гэдэг механизм нь одоо биднэрт монголчуудад хамгийн их дутаад байгаа юм шиг санагддаг. Тэгэхээр оройнхоо хоолыг идэхдээ яг хэвээр хоол нь ядуу зүдүүж бол нэг цугдаа жижиглэнгээр хийцэн байсан ч гэсэндээ тэр хоолндоо хүндэтгэлтэй ханддаг. Тэр ядуу гэртээ тэр байгаа шижигэн ширээн дээр ингээд тойрч сууж хагаад нэг нэгэндээ асар их хүндэтгэлтэй хандаад гэр бүлээ хараад нүдээ байсгаад хүүхдүүдээ яаж идэхийг хараад нүдээ байсгаад хань ижлээ яаж хооллохыг хараад нүдээ байсгаад ингээд тэр болгоноос таашаал авч одоо хооллох нь таны сэтгэлд бас их сайхан дурсамжуудыг сайхан эерэг зүйлсийг үлдээнэ. Бид эерэг харцхаас илүү эерэг хандхаас илүү дандаа нэг тийм сөрөг байдаг. Хоол идэхээс өмнө хэрүүлэн халуун дээр нидэтэх гэж шүү гээл уурална. Тэгэл хоол идсэн дараа нэг аяга тавг уугаах гэж бөөн хэрүүл маргаан болно. Тэг ингээд нэг алхам тутамда бид нэг аз жаргалгүй байгаад идэг. Идэж уух, өмсөж зүүх, унтаж хэвтэх, амьдрах, за нэг нэгнтэйгээ харилцах, хандах, өөрийнхөө толгойд байгаа ертөнцийн үзэх үзэл тэр бодлууд бүгд ингээд нэг л сөрөг байгаад байгаа ажиглагдаж байгаа. Манай улсад амьдарч байгаа хүмүүсийн дийлэнхээс нь энэ ажиглагддаг. Мөнгө төрөггүй гэж болно, ядуу зүтүү гэж болно. Гэхдээ бид нэр жаргалтай байж бас болно шүү дээ. Заавал мөнгөтэй ингээд аз жаргалтай холбож болохгүй шүү. Симхий герт ч гэсэн хоёлаа ингээд жаргалтай байж болно шүү дээ. Эвтэй байж болно шүү. Эвтэй байна гэдэг чинь одоо ямар ч хөрөнгөнөөс илүү том аз жаргал шүү. Илэг бүтэн байж болно шүү дээ. Энэ чинь маш том аз жаргал. Бид нэр эвтэн найртай байгаад хилэг бүтэн байх юм бол цаашаа бидний амьдрал их сайн сайхан болно гэдгийг бид ухамсарлах хэрэгтэй. Тэгэхээр тэр би зарим хүнийг өөрийгөө маш их хүндэтгэж хооллолдог хүмүүс гэх юм. Надад их гоё харагддаг. Түркэд илүүдээ явжсэн чинь далайн эрэг дээр би ингээл нэг юм хараа суудсан чинь нэг өвгөн чамдаантай юм барьж ирсэнээ далайн эрэг дээр чамдаанаа онгоолгоод нэг жижиг гих гэдэг ширээ гаргаж ир засаад дээр нь тавга тавиад, виного тавиад, виноны хундгаа тавиад, жижигхэн өндөг өндөг аар сархан жижигхэн хоол гараж ир тавиад, тэгээд нэг сайхан өөртөө зориулаад чирээ засснаа. Өөрөө нэг далаа руу харж байгаа л нэхгүй. Тим гоё. Бас тэр хүн чинь амаараа идэхээс гадна нүдэрээ идээд байгаа байхгүй юу? Чихээрээ сайхан зүйл идээд байгаа байхгүй юу? Хамраараа сайхан зүйл идээд амтлаад байгаа байхгүй юу тэр хүн? Тэгээд тэр хооллож байгаа орчин нь тэр өөртөө хүндэтгэлтэй хандж байгаа энэ нь маш гоё байсан. Би тэр хүнийг хараад
юу гэж бодсон бэ хэр өөртөө хайртай хүн ямар гоё харагддаг юм бэ? Энэ хүнд ямар их суралцмаар зүйл байна гэж харсан. Тэрнээс энэ бол тийм нэг маяг биш, энэ бол ямб биш. Энэ зөвхөн өөрийгөө харилж байгаа хэрэг гэдгийг л би танд хэлмээр байна. Тэгэхээр та нэг жижигхэн зүйлийг амсаж идсэн ч гэсэн нэг тийм таашаалтай. Них гоё тамшаагаад тий. Ингээд иддэг байгаасай. Тэгэх юм бол танд бас их тийм алж жаргал мэдрэгдэн сэтгэлд их сайхан зүйл бий болно гэдэгт бол би итгэлтэй байна. За таны сэтгэлийг бас эдгэж болох тав дахь хүчин зүйл нь таны хүртхүй. Та хүүхдүүдэд байнга тэвэрдгүү, үнсдгүү. Та их нартэй нөхрөө байнга тэвэрээд үнсээд чимийн сайхан чамдаа хайртай гэж хэлдгүү. Тэгээ зарим нэг подкаст ч юм уу нэвтрүүлэгнтэй сонсохоор монголчууд өөрсдөө нэг тийм сони юмар зүгдэг юм. Тэрний үүх хэр монголчууд ч угаасаа хээ шаагуу штэ гэж байгаа байхгүй. Би одоо баян их нэр үнсэд идэггүй штэ. Угаасаа намайг хайртай мэдэн штэ гэж заасыг. Үр хүүхдээж баян үнсэхгүй. Гэхдээ ингээд бид нар үнсдэггүй, тэвэрдэггүй байх тусам бид нар өөрсдрүүгээ ойртдггүй нэг тийм хаалттай, зовлон жаргалтай дотроо нуудаг нээлттэй биш хүүхдүүдийг л бэлдэж байгаа шүү дээ үнэндээ. Ээж авдаа тэвэрүүлэх хичнээн сайхан гээ. Ээж авдаа үнсүүлэх хичнээн сайхан гээ. Хань ижлээсээ ч юм уу урмын үг сонсох хүнд хэцүү үед надад бэлэн мөнгөхгүй ч гэсэн сэтгэлийг мань сайхан үгээр тэжээгээд намайг тэвэрдэг найз нөхөд бид нарт хичнээх үн цэнийг бүтээж өгдөг билээ. Энэ болгоноос аваад үзэх юм бол бид нарт хүртэхүү гэдэг юмтайгаар харьцан сурмаар. Та хамгийн сүлд хизээ яг өөртөө зориулаад зуны үйлрэлд үүрээр босоод би өнөө өглөөг өөртөө хөлөндөө зориулна гэд шүүдрийн усан дээр хөл нүцгэн алхаснаа санаж ийнү та. Хизээ. Та хизээ яг ингээд хичнээн ажилтай мөнгө төгрөггүй толгоогоор нь дүүрэн ингээд асуудал бодогдчихсэн ч гэсэн нэг удаа асуудлаа орхиод та шиврээ бороонд гадаа гарч зогсоод тээ нэг сарвчин дор тусч байгаа тэр борооны туслыг алхан дээрээ тосч үтсэн юм бэ. Хизээ та ямар ч шалтгаангүй хүүхдээ аав нээж нь ганцхан тэврээд жоохон суучих та гэд хэлхэндээ наа зингэртэ тэврээд нэг сайхан чихэн дээр нэг үнсгийн амьсгаад хүүгээ охноо үнэрлээд хань ижлэг үнэрлээд ч юм хизээ нэг тэврээд нэг ганцхан минут өөртөө өөрийнхөө сэтгэлийг тэжээх гэтэр хүртхүг хийж хий нэгэнд хүрсэн юм бэ. Та хизээ муур нохоогоо илсэн юм бэ. Энэ хүртхүү гэдэг хүний сэтгэлийг асар хүчтэй эмчилдэг зүйл байдаг учраас бид нэр өнөөдөр хүний сэтгэлийг амнагахад заавал ийм хэрэггүй. Би ингээд уунгут хүний сэтгэл гутрал нь арилцдаг. Сэтгэл зүүн тайван болчдаг тийм ийм гэж сонсоогүй хараачгүй. Би унтулдаг юм тархины үйл ажиллагаа сэргэдэг витамин л гэж сонссон. Та хизээ одоо би нэг ядрахаараа ээж дээрээ очивол ээжийнхээ өвөрийг дэрэл чивтэл унтаад өгдөг. Тэгэл ээж намайг унтчихад нэг юм таван хурууныхаа өндгөр ингээл үсээ маань нэг тийм майжаад байгаа юм шиг, илээд байгаа юм шиг ингээл нэг миний арьсан цөөрлөн үрээл, миний гар хуруу ингээл эргүүлж тайруулж хараа суухаар тэр нэг Европ усын сэтгэлийн амар амгалан тэндээс би мэдрээд идэв. Бид нэр ерөөсөө нэг юмд хүрдгүү. Айгуу сонио. Эхнэртэйгээ нөхөртэйгөө тэрвэрлдэж суугаад хоёулангийнхаа хамгийн дуртай дууг сонсоод хамт ойлуулуулаад хамт сэтгэл нь хөдлөлөд тэгж бараг суудаг. Нэг л их бардам хүмүүс өөрсдөө огтасаа хайрладаг. Тэгээд тэр ярьж байгаа хурц зоон гэсэн айгүй буруу. Би эднэрийн төлөө зүтгэл ахын эднэр юусоо ухамсарлахгүй эднэр юусоо ойлгохгүй л гэдэг юм яриад. Та хин нэгэнд хайртай байх л даа гэж бичлэгийг үзээ сууж байгаа та. Тэгвэл би танаас асууя. Би чамайг хайрлаж байгаагаа өөрийнхөө зовж байгаагаар илэрхийлж нэг гэвэл энэ шиг балаа юм байхгүй. Одоо чи энэ одоо миний найз миний одоо энэ бичлэгийг бичээ сууж штэ Гуянбаатар гэдэг оператор цаал. Зөндөө олон кино хийсэн мундаг мэдрэмжтэй цаал. Гэтэ би найзаасаа нэг юм олж хар. Тэрний юу гэхээр би энэ залгыг өөртөө нэг хайртай биш гэж боддог. Эхнэртэй хайртай, хүүхдүүдтэй хайртай.
тэдний хатлаа яваал энэ зүтгээл энэ айгүй ол юм хийгээл мөнгө төгрөг олоод ингээд явж байгаа ч гэсэн нэг тийм тайван биш. Яг гуйнад нэг тийм хүүхдэд тэвэрдэг өдөр ч юм байхгүй. Өөрийнхөө эрүүл мэндийг боддгоо хүн шүүмжилж байгаа юм биш. Зүгээр л би эднэрийн төлөө зүтгэх ёстой, би байлдах ёстой, би тулалдах ёстой, би тэмцэх ёстой л гэдэг. Тэгвэл тэд нар одоо гуйныг ин ч юм уу хүүхдүүдэд хийх хэрэгтэй вэ? Эхнэрт нь хийх хэрэгтэй вэ гэхээр эрүүл эцэг урт удаан амьдрах тийм эрүүл бие организмтай, эрүүл оюун санаатай эцэг. Олон жил үр хүүхдтэй эрүүл сарвал сайн сайхан амьдраад харагдах юм бол энэ нь жинхэнэ хайр. Тэгэхээр хүмүүс хин нэг нэг хайрлаж байгаа гэдэг өөрийгөө гаргуунд нь гаргаад золиослоод байгаа юм биш. Хамтдаа зараг, хамтдаа эрүүл бай, хамтдаа сайн сайхан бай. Өөрийгөө бодохгүй, өөрийнхөө сэтгэл зүйн эрүүл мэндийг бодохгүй, өөрийнхөө бие организмын эрүүл мэндийг бодохгүй, зөвхөн мөнгөний төлөө ч юм уу, зөвхөн амьдралаа босгохын төлөө зүтгэхэд байна гэдэг чинь аимшигтай хэрэгц хийлэл. Тэгэд юу ч мэдэрч чадахгүй хүл яах юм бэ гэж. Ядаж жилтэй хүмүүс ингээ боломжоор жилдээ нэг юм хоёр удаа заавал одоо тэр архитар суух ч юм уу пимив илүү дотор юм зарцуулдаг мөнгөө цуглуулад тэрийгэ зөвхөн шинжилгээ өгөхөд зарцуулдаг гэж болно шүү дээ. Би өнөөдөр охиноо хүүгээ хайрлаж байгаа бол би эрүүл байх хэрэгтэй шүү. Надгүй бол миний охин хүү хоёр одоо амьдралыг танин мэдэж сурч боловсрч гэгэрэх яагаачгүй амьдралтаа тулах тэмцэх яагаачгүй болоогүй тэдний нас хүрээгүй оюухан хүрээгүй байхад би яагаачгүй эртний хор ертөнцийг ингээд гинт нэг өвчин тусаад ч юм орхиж болохгүй шүү дээ. Тэгэх юм бол миний үр хөвгт надгүй яаж тулалдах юм, яаж тэмцэлдэх юм гэж. Тэгэхээр бидний нэн чухал асуудал бид нар өөртөө хайртай байж ийж бидний ойр орчинд байгаа хүмүүстэй бид жаргалтай мэдрэмжийг өгнө. Яагаад тэгэхээр миний охин надад хайртай, миний хүү надад хайртай, миний намайг хайрладаг хүмүүс надад хайртай. Тэд нар ч гэсэн намайг аз жаргалтай, урт удаан сайн сайхан амьдраасаа гэж хүсэж байгаа учраас бид нар тэр хүмүүст хайртай л бол бас тэр хайртай өөртөө хайртайгаа хүмүүсийн хүслийг биелүүлэх ёстой. Ялангуяа хүний би одоо миний бөөр зүгээр, илэг зүгээр, уушиг зүгээр, хотоод зүгээр гэж ярьж байгаа боловч таны төв мэдрэлийн систем буюу таны оюун ухаан, таны сэтгэл эрүүл биш өвчтэй. Та жижиг том янз янзын дүүлд сэтгэлээр ундаг, зовдөг, асуудлыг ирж хайдаг, гарах гарцаа олохгүй их удаж байгаа бол та сэтгэл утрах эмгэгтэй гэсэн үг шүү дээ. Хэрвээ таныг сэтгэл зүйч эмч ингээд тань дээр стор нэгээд F32 гэдэг онш тавих юм бол та сэтрэхгүй сэтгэл готрох өвчтэй гэсэн үг шүү дээ. Өөх тухай боддог. Зарим үнтэй ярилцаа суугаар ингээд нэг тийм сони юм ярддаг. Одоо энийг хийдгээ нэг хөлийн дөрөнд гарын ганцанд хүрэхчээл. Энийг хоёр хүүхдэд нэг сургууль соёл төгсөчөл тэгэл өөхөх минь энэ гэж яриад байна. Тэг энэ ер нь таны амьдрал юм уу? Хиний амьдрал юм бэ? Одоо миний өнөөдөр энэ бичлэгэн дээр яриад байгаа өөрийнхөө тэр 5 мэдрэхүүг ашиглаад өөрийгөө тийм эерэг төлөв байдал тавиад чих. Тэр сэтгэл буюу сав ертөнцөө, тэр сэтгэл гэдэг эргэтнээ аз жаргалтай мэдрэмжүүдээр дүүрэн байлгах. За ингээд ямар ч зовлон мэдрэхгүй дүүрэн аз жаргал мэдрэх ёстой гэж би хэлээгүй л дээ. Гэтэ бид нар аливааг ингээд хүнд зовлон зүдгүүр тус тул ирлээ гэж бодоход бид нэр тэрийг нүдэрээ чихээрээ амаараа мэдрэхүүн эргэтнүүдээр дамжуулаад сэтгэл гэдэг эргэтнлүүгээ оруулахдаа маш зөөлөлж тэр сэтгэлээ гимтээхгүй тулд хайрж оруулах хэрэгтэй. Арай нэг ийрэг болгож оруулах хэрэгтэй биш үү? Арай нэг зөөлөлж хүчийн сааруулж. Тэгэхгүй бид нар болоод байгаа юм их шууд тусгаж авдаг. Бүр шууд биш энэ жижигхан бооны сумаар буудах тэрийг бүр их бооны сум шиг томоор төсөөлж хүлээж авч ингэж оюун санаа руу оруулаад тах тусан бид нар. Сэтгэл гэдэг эргэтнийг эмтээгээд байна л гэсэн үг. Тэгэд өнөөдрийн бичлэгийг үзээд сууж байгаа хүмүүстээ одоо хандаж хэлэхэд ямар шинжлэх ухаанч биш юм ярьдаг юм бэ гэж бодвол тэр таны л бодол. Би хүмүүст их ойлгомжтойгоор ярих гэж хичээж байна. Тэгээ худлаа хэлбэр хөөсөнгүү. Бид нар энэ бичлэгийг монголчуудад хэрэгтэй гэж үзсэн учраас одоо энэ бичлэгийг хийж байгаа урангоо дүү маань, Гүйнбаатар найз маань, бид нар ярилцаж чад хүмүүст хэрэгтэй байлгах гэж бодсон. Өнөөдөр миний ширээн дээр ямар нэгэн ивент итгэгчийн бараа бүтээгт хүн байхгүй. Бид энийг зөвхөн
хүмүүст хэрэгтэй аваасаа гэдэг үтнээс нь л хийж байгаа. Тэрнээс би хин нэг нэр хэвэлтгүүлж исэн бол одоо нэг усны компани, ундааны компани аваа хэвэлтгэж исэн бол харалтсан ундааг нь биенчээ тавихаар байл. Гэхдээ тэгэж хүссэнгүй хүмүүст хэрэгтэй байх үтнээс нь нэг хийх гэж хүслээ. Та миний ярьсан энэ нэг цагийн бичлэгийн дотроос хэрэгтэй зүйлийг нь өөртөө тусгаж аваарай. Хэрэггүй зүйл их байсан бол намайг өршөөгөөрэй. Бидний энэ нийгмээ гэгээрүүлэх, соён гэгээрүүлэхэд өөрийнхөө мэдсэн, сурсан, чадсан, чадах гад хичээж байгаа бүхний зориулах гад хичээж байгааг нь ойлгоорой гэж та бүхнээс хүсмээр байна. Хорвоогийн хамгийн үнэтэй зүйл бол мөнгө төгрөг. Таны үнэтэй усан зав, гоё лаг машин биш, брендийн хувцс биш. Хорвоогийн хамгийн үнэтэй зүйл бол сэтгэлийн амар амгалан. Сэтгэл маань амар амгалан байх юм бол бидний харах өнцөг өөрчлөгдөх юм бол бүх юм өөрчлөгдөн гэж ингэж итгэж найдаж байгаа. Тэгээд анхаарал тавьсан явдалд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд та бүхэн бичлэгнээс маань авах зүйлээ аваад өөртөө тунгаагаад биднэрт нэмэлтээр зөвлөх зүйл байвал одоо нөгөө доор нь коммент хэсэгт бичээрэй. Тэгээд бидний YouTube хуудсан дээр бас нөгөө subscribe таарай. Энэ бичлэг маш олон ангитай цаашаагаа ингээд үргэлжлүүлээд явах учраас бас танд хэрэгтэй зүйл байж магадгүй. Цаг цаваа биднэрт зориулсан явдалд хязгааргүй их баярлалаа. Тэгээд хамгийн сайхан ерөөлийг төвшүүлье. Нэг тийм дөрвөн ерөөл байдаг тий. Та гаднаас ирэх саад бэрхшээлгүй минь сайн амьдраарай. Дотор сэтгэлдээ гай барцад саад бэрхшээлгүй минь сайн амьдраарай. Эдэр баялаг, буян заяатай сайхан амьдраарай. Эрүүл сарвал байж урт насалж удаан жаргах болтугай. Үр хүүхэд нь хамгийн сайхан амьдралыг танд мэдрүүлж, таны хүмүүжүүлсэн үр хүүхэд таныг насны бүхсэнд аз жаргал дунбуулах болтугай гэж юу. Дараагийн бичлэг хүртэл түр баярлалаа.